уламжилж байна. Монгол улсад орчин цагийн боловсролын тогтолцоо үүсч бий болсноос хойш Монголын багш нарын их хурлыг 6 удаа, улсын зөвлөгөөнийг 1 удаа хийж ирсэн байна. Монголын багш нарын улсын 2 дугаар зөвлөгөөнийг 2007 онд зохион байгуулснаас хойш 11 жилийн дараа энэхүү 2 дугаар зөвлөгөөнийг та бид Монголын нийт боловсролын салбарт ажиллаж байгаа 35 мянган багш нараа төлөөлүүлж бид 3400 багшийг оролцуулж байгаа буюу нийлбэр дүнгээрээ нийт багш нарынхаа 10%-ийг биечлэн оролцуулж та бүхнийхээ бодиттой үнэтэй санал зөвлөмжийг энэхүү зөвлөгөөнийхөө шийдвэр туслахаар ажиллаж эхэлсэндээ баяртай байна. Энэхүү тогтвортой хөгжил ерөнхий боловсрол улсын 2 дугаар зөвлөгөөн нь та бидний боловсролын салбарт туулсан замнал, хүрсэн ололт амжилт, бахархан дүгнсэн баяр хөөр за бидний мөн одоо энэ өнгөрүүлсэн цаг хугацаанд авсан олон талын сургамж зөвлөгөөн болох юм аа. Харин бид асуудлаа өнөөдөр та бүхэнтэйгээ хамтдаа шийдэхээр энэхүү зөвлөгөөнийг зохион байгуулсан. Тодруулаад хэлэх юм бол боловсролын салбарт тулгамдж байгаа бүх асуудлыг боловсролын салбарын ачааг нуруундаа өрн ажиллаж байгаа багш нар, сургуулиудагчид та бүхнийхээ идэвхтэй бодиттой оролцоогоор шийдвэрлэхээр шийдсэн байгаа гэдгийг дуудахад таатай байна. Энэхүү зөвлөгөөн нь ямар нэгэн баяр ёслолын хурал биш юм аа. Бид харин асуудлаа бүх талаас нь илэн далангуй нээлттэй хэлэлцэж, туршлага сургамжаа харилцан хуваалцаж, шийдвэр гарцыг хамтдаа шүүн тунгааж, ажил хэрэгч уулзалт зөвлөгөөн болно гэдэгт итгэж байгаагаа та бүхэндээ илэрхийлж байна. Бид энэхүү зөвлөгөөнөөр Монголын боловсролын салбарын эрх зүйн шинжилгээд бид өнөөдөр юу хийх шаардлагатай байна вэ? Өнөөдрийн та бидэнд үйлчилж байгаа хууль тогтоомжууд та бидний болон суралцагчид, эцэг эхчүүд, боловсролын үйлчилгээг хүртэж байгаа хүмүүст хэр зэрэг хүртээмжтэй байгаа вэ гэдэг асуултанд хариулах юм. Мөн багшийн хөдөлмөрийн үр дүнд суурилсан цалин хөлсний шин тогтолцоог бид яаж нэвтрүүлэх ёстой вэ? Сая ерөнхий сайдын хэлсэнчлэн улс их орны маань эдийн засгийн байдал тийм сайнгүй байгаа ч гэсэн боловсролын салбарт өнөөдөр 2018 онд хөрөнгө оруулалтын дээр хамгийн том хөрөнгийг тавьж өгч 3 ээлжийн сургуульгүй болох мөн хүүхэд бүр цэцэрлэгт хамрагдах засгийн газрын мөрийн хөтөлбөр хэрэгжих ийм чухал он 2018 он болж байгааг бас та бүхэндээ дахин хэлж талархлаа ерөнхий сайдад бас та бүхнийхээ өмнөөс илэрхийлэхийг хүсэж байна. Багш та бидний ерөн боловсролын байгууллагын хамгийн чухал асуудал бол хүүхэд бүрт хүргэж байгаа сургалтын агуулга хөтөлбөр. Түүнийг хэрэгжүүлдэг сурах бичгийн маань чанар стандарт ямар байгаа вэ гэдэг асуултанд та бид хамтдаа ярилцах болно. Мөн суралцагчдынхаа мэдлэг чадварыг орчин цагийн шаардлагад нийцүүлж яаж сайжруулах вэ? Багш, эцэг эхчүүд мөн сурагчдынхаа хамтын ажиллагааг бид энэ цаг үед яаж сайжруулах ёстой вэ? Магадгүй сүүлийн 25 жилийн дотор бид хүүхдийнхээ хүмүүжлийн асуудлыг орхигдуулсан гэдэг шүүмжлэлийг хүлээж авахаас өөр арга зам байхгүй. Тэгвэл бид эцэг эхчүүдтэй хамтарч, багш нартайгаа хамтарч хүүхдийн хүмүүжил төлөвшлийн асуудалдаа хэрхэн анхаарах шаардлагатай вэ? За мөн хүүхдийн хөгжил, эрхийн хамгааллын асуудлыг өнөөдөр ярихгүй өнгөрч болохгүй юм аа. Яагаад гэвэл гэр бүлийн хүчирхээлтэй тэмцэх тухай хууль, хүүхдийн эрхийг хамгаалах тухай хууль, гэр бүлийн хуулийг хэрэгжүүлэх асуудал дээр өнөөдөр доголдол дутагдал гарч байгааг та бид өдөр тутам харж байгаа юм аа. За түүнчлэн бид хүмүүнлэг арчилсан нийгмийг Монгол орондоо бүтээн байгуулж байгаа бол нийгмийн зайлшгүй туслах шаардлагатай хэсэгтээ онцгойлон анхаарлаа хандуулах ёстой. Тодруулаад хэлэх юм бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн суралцагчдын асуудал адил тэгш боломж олгох зорилгоор бид онцгойлон анхаарах шаардлага тулгарч байгаа юм аа. Эдгээр асуудлыг хэлэлцснээс та бид өнөөдөр энэ зөвлөгөөнөөсөө улсын хэмжээнд мөрдөж ажиллах боловсролын салбарт хийх ажлын ноён нуруу чиглэлийг гаргаж авах юм аа. Тодруулаад хэлэх юм бол бид зөвлөгөөн эдү гэсэн вебсайтыг энэ зөвлөгөөнийхөө үеэр ажилуулж зөвхөн зөвлөгөөнд оролцсон багш нараас биш энэ зөвлөгөөний шийдвэрийг анхааралтай сонсон суугаа оролцож чадаагүй бусад багш нарынхаа санал боломжийг авах нөхцөлийг бүрдүүлэн ажиллаж байгаа гэдгийг та бүхэн хэлхийг хүсэж байна. За хөгжлийн зөв гарцуул чанартай боловсрол. Өнөөдрийн та бидний зөвлөгөөний ач холбогдол үүнд оршиж байгаа.
Бид өнөөдөр ганцхан боловсролын салбарынхаа тулгымцсан асуудлыг ярьж байгаа юм шиг. Боловч цаад том агуулгаараа боловсролтой иргэн Монголын ирээдүйн хөгжлийг түүчэлэгч нь, бий болгогч нь, бүтээгч нь байх болно. Тийм учраас та бидэнд өнөөдрийн хүртэл монголчууд бидэнд оюун санаа, сэтгэлгээ, мэдлэгийн асар их нөөц байсаар ирсэн. Хөгжлийг бүтээж хөтөлж явах чадвартай монгол хүнийг хөгжүүлэх нь Монгол улсын хөгжлийн үндсэн гарц, суур бодлого байна гэдгийг өнгөрсөн 27 жилийн бидний туурж ирсэн түүх өнөөгийн сургамж ирээдүйн хөгжлийн хэрэгцээ болж байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. Гэхдээ бид энэ их нөөцөө хэрхэн үнцэнтэй бодиттой баялаг орлого болгож чадаж байна вэ? Ард иргэдийнхээ сайн сайхан амьдралын тогтвортой баталгааг бид хангаж чадаж байна уу? Хөгжлийн асуудал бол мөнхийн асуудал. Та бидний өмнө боловсролын хөгжлийн асуудал хурцаар тавигдаж байгаа юм аа. Манай улс шиг хүн ам цөөнтэй, далаад гарцгүй, дэлхийн хамгийн нөлөө бүхий улс төр эдийн засагтаа 2 их гүрний дундах улс орн ямар баялагийг хэрхэн бүтээж, юугаараа орлого олж, цаашид тогтвортой оршин тогтнож, дэлхийд бас юугаараа гайхуулах ёстой вэ гэдгийг бид өнөөдөр бодох ёстой юм аа. Өндөр мэдлэг, технологид суурилсан, өрсөлдөх чадамжтай үндэсний үйлдвэрлэл эдийн засгийг хэрхэн бий болгох вэ гэдэг асуулт нь хамгийн түрүүнд боловсролын салбарын эрдэмтэн судлаачид, сэхэтнүүд та бид хариулах ёстой юм аа. Эрдэс баялагын хязгаарлагдмал нөөцөд тулгуурласан хөгжлийн хандлагаас хүний оюуны хязгааргүй нөөцөд суурилсан хөгжил шилжих нь аливаа улс үндэстний тогтвортой хөгжлийн үндэс болно гэдгийг хөгжлийн өндөр түвшинд хүрсэн улс орнуудын одол дамжил, хөгжиж байгаа буурай улс орнуудын сургамж түүхийн өнөөдрийн цаг хугацаанд нотлон харуулж байна. Бидэнд хөгжлийн шинэ гарц хэрэгтэй байна. Үүнийг бид боловсролын өөрчлөлт шинжилттэй холбон ойлгох шаардлагатай байна. Монголын боловсрол, Монголын үе үеийн багш нар Монгол ухаан, соёл уламжлал, эрдэм боловсролыг хойч үедээ өвлүүлж, Монгол хүний хөгжлийг хангаж улс эх орныхоо тусгаар тогтнол, хөгжил дэвшлийн баталгааг хангах эрхэм чухал бөгөөд өндөр хариуцлагатай үүргээ цаг үе болгонд өндөр нэр төртөөгөөр биелүүлж ирсэн бөгөөд цаашдаа бид Монгол улсын түүхийн хөгжил дэвшлийн өмнө ч гэсэн энэ үүргээ үргэлжлүүлэн хариуцлагатай биелүүлэх ёстой юм аа. Бүтээж босгохын төлөө хилэлцэж, нэгэн хүч болон зүтгэхвээс Монголын багш нар, Монголын боловсролын олон нийт бид түүхэндээ чаддаг, мөн бас бид чадна гэдэг харуулж чадах энэ хариуцлагатай үе тулгарч ирсэн байна. Боловсролын салбарын өнөөгийн байдал бол амаргүй байна. Төвөгтэй байгаа олон асуудал байгаа бодит үнэн. Бодит байдлаас бид зугтах боломжгүй. Нөхцөл байдлаа байгаагаар нь хилэлцэж асуудлаа шийдэх нь та бидний өнөөдрийн зөвлөгөөний ач холбогдол. Тодруулаад хэлэх юм бол эмч хүн оншоо зөв тавих ёстой. Хавдартай байгаа хүнийг ханиацтай гэж онцлох боломжгүй. Ханиацтай байгаа хүнийг хавдартай гэж хэлэх боломжгүй. Эмч ханиацтай хүнд эм уулгаж болно. Харин магадгүй хавдар хэдийнэ туссан байвал мэс засал хийхээс өөр аргагүй. Тийм учраас бид боловсролынхаа системд бүхэлд нь онцлогоо хийж энэ салбараа цаашид ойрын хугацаанд юу хийх юм? Дунд хугацаанд юу хийх юм? Хожим нь алсын хугацаанд юу хийж Монголын боловсролын систем, дэлхийн боловсролын системийн хөгжил хаана нь хүрч хөгжих ёстой вэ гэдгийг өнөөдөр та бүхэнтэйгээ хамтран ярилцахаар зөвлөгөөнөө хийж байгаа гэдгийг дахин хэлхийг хүсэж байна. Боловсролын тухай болон боловсролыг тойрсон олон асуудлууд нийгэмд оршиж байгааг та бид нэгэн хэвийн тогтсон хичээллийг бүх хүүхдүүддээ зааж сурсан сураагүйч дараагийн хичээлд шилждэг дүрмтэй цагаас цагт төлөвлөгөөтэй сэдв хичээлийн хуваарьтай захирагддаг багш сурагчдын харилцаа байгааг өнөөдөр олон талаас нь харах шаардлага тулгарч байгаа гэж ингэж ойлгож байгаа. Бид яаж өөрчлөх ёстой вэ? Тэгвэл багш сурагчдын харилцаа өнөөгийн нийгмийн хөгжлийн хурдцтай өөрчлөлтөнд бид эрэлт хэрэгцээтэй нийлүүлэн хөгжүүлэх шаардлагатай байна. Өнгөрсөн зуунд үр дүнтэй байсан байж болох ч гэсэн өнөөдөр сургалтын хөтөлбөр, агуулга, зохион байгуулалтад бид ирээдүйн хөгжилтэйгээ уялдуулан өөрчлөх зайлшгүй шаардлагатай байна. Сургуульд ирсэн баяртай анхны өдрөөс эхлээд сургуулаа төгсөх хүртэл хамгийн багадаа хүний 16 бүхэл бүтэн жил
зорчуулагдаж байгаа. Тийм учраас өнөөгийн байдлаар Монголын сургууль бүрт суралцж байгаа хүүхдүүдийнхээ ирээдүйн төлөө бид сургалтынхаа хөтөлбөр агуулга тогтолцоогоо өөрчлөх шаардлага байна гэж үзэж байна. Өнөөдрийн байдлаар Монголын сургууль бүр адилхан тэгш биш байна. Боловсролт хот хөдөөгийн ялгаа арилаагүй байна. Бид нөхцөл боловсрооны хувьд өөр байгаль цаг агаар дэд бүтц харилцаа холбоо нийгмийн үйлчлэгээ багшлах боловсон хүчний мэрэгжлийн чадварын хувьд ч ялгаатай байдал маань боловсролын тогтолцоонд байгаа гэдгийг та бүхэн зөвшөөрөх байхаа. Ийм ялгаатай нөхцөл бид нийтлэг зорилтыг адил цаг хугацаанд ижил үр дүнтэйгээр хэрхэн зохион байгуулах вэ? Ялгаатай байдлаас хамаарахгүйгээр үр дүн боловсролын чанарын үйлчилгээг яаж бий болгох вэ? Боловсролын харилцаа, суралцах боломж, арга зүй илүү хүнлэг, хүний төлөө болгож боловсролыг хүн бүрт адил тэгш олгох боломжийг улам бүр өргөжүүлж малчны хүүхдийн, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн мөн хэлийн чандад суралцж байгаа Монгол хүүхдүүдийн асуудлыг яах ёстой вэ гэдгээр өнөөдөр боловсролын салбарын шинжилгээний бодлого хариултаа өгөх ёстой юм а. Даяаршиж байгаа нийгэм соёлын олон талт нөлөөллийн нөхцөл үндснийхээ уламжлал, хэл бичиг, соёл, зан жаншлаа хадгалж, уламжлаа хөгжүүлж, ард түмнийхээ оюун санааны үргэлжлэл түүхийг хөгжүүлэн дархлаажуулагч нь Монгол хүүхэд, Монгол иргэнийг нийгмийн үүрэг хариуцлагатай хамт хөгжүүлэх энэ боломжийг боловсролын салбарын тулгамдсан асуудлын хүрээнд бид анхааралтай авч үлдэх ёстой. Өнөөдөр хэдийгээр мэдээлэл технологийн 100 эхэлсэн байгаа. Энэ хөгжил та бидний өдөр тутмын иргэдийн өдөр тутмын хэрэглээнд бодиттой болсон. Тэгвэл бид боловсролынхаа системийг энэ шинжлэх ухааны технологийн хурдтай өөрчлөлттэй яаж холбох ёстой вэ? Өнөөдөр хүмүүсийн амьдралд, иргэдийн амьдралд, өдөр тутмын амьдралд хувьсгал мэтээр энэ технологийн шинжилэл үйлчилж байна. Тэгвэл бид мэдээлэл технологийн өөрчлөлтийг боловсролынхаа салбарт оруулж ирэхдээ багш нарын ажлын ачааллыг хэрхэн хөнгөвчлөх вэ? Үр дүнтэй сургалтын арга зүй юу байна вэ? Ямар шинжлэх ухааны технологийн инновацийг бид нар онцгойлон анхаарах ёстой вэ зэрэг асуултуудад хариулах байдлаар энэ асуудлыг шийдвэрлэх нь зүйтэй юм а. За өрсөлдөх чадвар үгүй бол хувь хүний ажилдаа орлоготой сайн сайхан амьдрал мөн цаашлах юм бол улс их орны тусгаар тогтнол, үндэсний дархлаа, өв уламжлал, хөгжил бэрхшээл, эрсдэл бий болно. Үндэсний дархлаа гэдэг бол боловсролын дархлаагаар дамжиж бий болдог зүйл. Тийм учраас 21-р зууны Монгол улсын боловсролын систем тогтолцооны өөрчлөлт бол үндэсний дархлаагаа авч үлдсэн ийм тогтолцоо байх нь өнөөдөр даяаршиж буй нийгэмд дангаараа монголчууд бис яаж өөрийн гэсэн нэр хаягтай зүйлтэй байх вэ гэдэгтэйгээ шууд холбогдож явах ёстой юм а. За манай боловсролын салбарт өнөөдөр миний түрүүчийн хэлснээр 35,000 орчим багш нар маань ажиллаж байна. Өнөөдрийн цалин хөлсийг нэмэгдүүлэх чиглэлээр Монгол Улсын засгийн газар эдийн засаг хямралтай байгаа ч гэсэн үе шаттайгаар асуудлуудыг шийдэх байдлаар та бидэнд зориулсан анхныхаа шийдвэрүүдийг энэ оны өмнө гаргасан байгаа. 2018 оны 1-р сарын 1-ээс эхлүүлээд багш нарын маань бодит орлого цалин хөлс урамшууллын хэлбэрээр нэмэгдэж байгаа. Тийм учраас бид өнөөдөр юу хийх ёстой вэ гэхээр багшийнхаа цалин хөлсийн нэмэгдлийг, бодит орлогыг сайн багш, сайн цалин авах, багшийнхаа ажлыг үр дүнд суурилсан байдлаар үнэлэх энэ асуудалтайгаа шууд уйж холбож явах ёстой юм а. За бид цааш нь юу хийх ёстой вэ? Эрхэм хүндэт багш сургууль мөржүүлэгчтэй. Ерөнхий боловсролын өнөөгийн үндсэн асуудал нь сургалтын чанар болоод байгаа. Сургалтын чанар нь сургалтын хөтөлбөрөөс гэхээсээ илүүтэй сургалтын зохион байгуулалтаас хамарч байгааг өнөөдөр цаг хугацааны сургамж та бидэнд нотолж байгаа. Ерөнхий боловсролын сургалтын зохион байгуулалтыг сургалтын төлөвлөгөөр зохицуулдаг. Сургууль судлах хичээлийн нэр, төрөл, судлах цагийн тоо хэмжээнд өөрчлөлт оруулж боловсронгуй болгоогч өнөөдөр чанартай үр дүнтэй сургалт бий болж чадахгүй байгаа учраас үүнийг бид тогтолцоогоор нь авч үзэх ёстой. Гэхдээ нэг зүйлийг та бүхэндээ тодруулж илий, хэн нэгэн сайд, хэн нэгэн хүн энийг сэтгэлийн хөөрлөөр хийх боломжгүй. Өнгөрсөн цаг хугацааны сургамжтай эрдэмтэн багшид та бүхэнтэйгээ хамтарч маш сайн судалгаа тооцоотой энэ зүйлийг хийнэ гэдгийг та бүхэнд хэлхийг хүсэж байна.
хичээл төвтэй, судлагдсан төвтэй сургалтын зохион байгуулалтыг сурагч төвтэй, уян хатан зохион байгуулалтаас сургалтын зохион байгуулалт руу шилжүүлэхэд анхаарч сургалтыг хэрхэн яаж зохион байгуулахыг дээрээс хатуу тогтоодог биш, нэг загвартай биш, хит баригдсан байдлыг халсан байдлаар зөвхөн боловсролын систем бол орчин цагийн дэлхийн боловсролын системийн тэр тогтолцоо руу дөхөж стандарт хөтөлбөрийг ярьдаг ийм системтэй бид болох ёстой юм а. Тийм учраас өнөөдөр мөрдөгдөж чадахгүй байгаа олон стандартыг харж мөрдөгдөж чадах тийм стандартыг өнөөдөр баталж хэрэгжүүлж чадах юм бол боловсролын салбарт ажиллаж байгаа багш нарын ажлын ачааллыг ч гэсэн бид маш сайн хөнгөвчилж чадна гэж ингэж бодож байгаа юм а. Зөвхөн сургалтын төлөвлөгөөнд байгаа судалдахууны цагаар багшийн ажил нормыг тогтоож сургалтыг тооцох санхүүжүүлэх санхүүгийн тогтолцоог эргэн харах шаардлагатай байгаа юм а. Сонгон секц, дугуйланг, сургалтын хөтөлбөрийг хэрэгжүүлэх орон зай цагийн нөөц, хичээлийн бүрэлдэхүүн хэсэг болгож санхүүжүүлэх шаардлагач гарч байгааг тэмдэглэх зүйтэй. Сургалтандаа бид мэдээлэл холбооны технологийн нэвтрүүлж, цахим сургалт, боловсролын нээлттэй их усруудыг хөгжүүлж, нөөц боловсрол өргөнөөр ашиглах замаар хөтөлбөрийн зорилтыг бүрэн хангах, сургалтыг чанартай, үр дүнтэй болгох нь өнөө цагийн зайлшгүй шаардлага болж байгаа юм а. За саяхан бид бас түрүүчийн 7 хоногт Монгол Улсын ерөнхий сайд бүгд найрамдах Солонгос улсад ажилласан. Энэ үеэр боловсролын асуудлаар Солонгос улсад суралцж байгаа оюутны тоог нэмэгдүүлэх, за мөн Солонгос улс бол IT технологийн чиглэлээр дэлхийд тэргүүлдэг улс учраас боловсролын систем энэ системийг оруулж ирэх чиглэлээр хоёр улсын боловсролын салбар идэвхтэй хамтран ажиллаж энэ чиглэлд бас багш нараа бэлтгэх ийм бас тохиролцоонд хүрснийг та бүхэнд бас дуулгахад таатай байна. За бид цаашдаа сургалтын хөтөлбөр агуулгын төвшөнд дахин нухацтай харж Монгол улсын өнөөгийн шаардлагад нийцсэн хөтөлбөрийг бий болгоно. Хүүхэд бүрийг Монгол хэлний хэрэглээний бүрэн чадвартай болгож хүүхэд бүрийг Монгол соёл, ёс заншил уламжлалыг өвлөх энэ чиглэлээр хөгжүүлэх сургалтын хөтөлбөрийг анхаарч бүрдүүлэх болно. За Монгол хэлний сургалтандаа бид нар бас эргэж анхаарах шаардлагатай байгаамаа. Өнөөдөр сургалтынхаа нөхцөл байдлыг аваад үзвэл хэтэрхий хэл зүйцсэн, хэтэрхий дүрмжсэн хандлагыг өөрчилж, сурагчдыг их хэллээрээ алдаагүй зөв бичих, ярих, илтгэх, сэтгэх хэрэглээний бүрэн чадварыг эзэмшүүлэхэд анхаарлаа хандуулах ийм цаг үеийн шаардлага байна гэж ингэж бид авч үзэж байгаа. Монгол хэл уран зохиолыг, монгол хэлний хичээлийн дадлаг хичээл, хавсгал хичээл гэж үздэг явцуу баримтлалыг халах шаардлагатай. Монгол хүн монгол хэлээрээ л хамгийн сайн ярьдаг болох ёстой. Гэтэл бид сүүлийн 25 жилийн нөхцөл байдлаас аваад үзэх юм бол уран зохиолын хичээлийг хасцсан өнөөдөр магадгүй энэ сошиал орчинд ажиллаж байгаа залуучуудтайгаа нэгэн айдлаар тодорхой цаг хугацааны дараа хүүхдүүд маань мессежний хэлээр тэр яруу тунгалаг монгол хэлээрээ ярьж чаддаггүй ийм хэлээр ярьдаг болох юм бол бид өнөөдөр үндснийхээ дархлааг бууруулах ийм бодиттой нөхцөл байдал үүсэж байгаа. Тийм учраас энэ тал дээр бодиттой бас шийдвэртэй алхмуудыг хийж ажиллана гэж ингэж төлөвлөж байгаагаа та бүхэн хэлхийг хүсэж байна. За ер нь хамгийн чухал асуудал бол боловсролын систем дотор багшийн хөгжлийг дэмжих асуудал байгаа юм а. Тийм ч учраас боловсролын сайд 2018 оны багшийн хөгжлийг дэмжих жил болгон зарласан. Энэ чиглэлд бид багшийнхаа цалин үлсийг нэмэгдүүлэхтэй холбоотой стандарт, багшийн ёс зүйн дүрмийг шинжлэх талаар та бүхнийхээ оролцоотойгоор ажиллана. За бид 14 хоногийн өмнө СОБ-ийн үндэсний зөвлөгөөнийг хийсэн. Түрүүчийн 7 хоногт бид нар эхнийхээ зөвлөгөөнийг Баханга, Багнуур, Баянзүрх дүүргийнхээ багш нартай хийсэн. Тийм учраас боловсролын системийн уналтыг бид багшийнхаа хөгжлийг дэмжиж, багшаа бодиттой дэмжиж, багшаа хөгжүүлж байж энэ системээ босгож ирнэ гэж бүхэлд нь бид нар харж байгаа юм. Тийм учраас маш олон ажлыг төлөвлөж 21 аймгийнхаа засаг дарга, 9 дүүргийнхээ засаг даргатай хамтарч бодиттой зүйл хийнэ гэдгийг хэлхийг хүсэж байна. Энэ цаг үеийн хэцүү цаг үе болсон. Бид иргэдийнхээ маш өндөр хяналтын дотор ажиллаж байгаа. Магадгүй өнөөдөр ууртаа хэлсэн нэг үгийг сурагч нь эцэг эхчүүд бичиж аваад фэйсбүүк тавьдаг болсон. Тийм учраас бид багшийнхаа ажлын байрны мэргэжлийн ёс зүйг хамгаалах чиглэлд багшийн ёс зүйн дүрмийг 2007 онд батлагдсан тэр мөрдөгдөхгүй байгаа ёс зүйн дүрмийг өнөөдөр та бүхэнтэйгээ хилэлцээд ойрын хугацаанд баталж хэрэгжүүлнэ. Ингэх юм бол багш гэдэг хүний нийгмийн үнэлэмж, ард түмний дунд байгаа багшийн үнэлэмж, багшийг бэлтгэж байгаа сургалтын чанар гээд
багш руу чиглэсэн бүх ажлыг бүхэлд нь анхаарч ажиллахаа бид зорж байна. За ингээд би та бүхэнд бас өнөөдрийн энэ зөвлөгөөний илтгэлийнхээ төгсгөл нэгэн захидлыг уншихаар бэлдэж ирсэн юм аа. Энэхүү захидлын гол агуулгыг та бүхэндээ хэлэхэд багш хүн гэж хэмбэ? Магадгүй сүүлийн 25 жил гарсан нийгмийн өөрчлөлтийн дотор багшийн маань сэтгэл гундаж, цалин багтаач гэсэн сэтгэлээрээ Монголын хүүхдүүдийн төлөө ажиллаж ирсэн ч гэсэн нийгмээс шалтгаалсан олон нөхцлүүд багшийн ажил хөдөлмөрийг нэр төртөө хашихад олон нөхцөл бас үүсгэж байгаамаа. Энэхүү захидлаа та бүхэнд уншиж танилцуулъя. Хичээлийн жилийн эхний өдөр 6 дугаар ангийн багш хүүхдүүдийнхээ өмнө зогсоод бүгдийг нь дахин харж байгаадаа баяртай байгаагаа хэллээ. Гэвч энэ үг тийм ч үнэн биш байсан юм аа. Нүүрний игнэнд суух хүүд энэ ангийн багш дургүй байдаг байлаа. Өнгөрсөн жил энэ ангийг дааж авахдаа бусад хүүхдүүдийн нэгэн адил энэ хүүхдүүдтэй танилцсан юм аа. Хүү бусдтай тоглодоггүй, халтаас хувцастай, муухай өнөртэй байдаг байсан болохоор тэр нэг өдөр хичээлийн эрхлэгч нь хүүхэд бүрийг зан аашийн хувьд тодорхойлолт бичих даалгаврыг ангийн багш өгсөн байна. Тийм учраас ангийн багш тухайн хүүхдийн хувийн хэргийг унших үед 1-р ангийн багш нь ингэж бичжээ. Энэ бол хөөрхөн инээмсэглсэн гайхалтай хүү. Гэрийн даалгавар маш сайн хийж гүйцэтгэдэг. Хичээд цэвэрхэн бичдэг, маш урамтай сурах хүүхэд. 2-р ангийн багш. Энэ бол найс нөхд нь их хүндэлдэг. Маш үлгэр дурайлтай хүүхэд. Гэвч ар гэрт нь асуудалтай. Ээж нь эдгэшгүй хүнд өвчтэй. Хүүгийн гэр бүлийн уур амьсгал өдөр бүр үхэлтэй тэнцэж байна гэсэн үг ээ. 3-р ангийн багш. Ээж нь нас барсан явдал хүүгийн амьдралд маш том цохилт болсон. Хүү маш их хичээдэг боловч аав нь хайхрамжгүй ханддаг. Ямар нэгэн арга хэмжээ авахгүй бол гэр бүлийн амьдрал хичээл сургалтлагт нь нөлөөлж магадгүй. Хүү хариуцлагагүй, сурах сонирхолгүй хичээл дээрээ байнга унддаг гэж бичсэн байна. Бүх тодорхойлтыг уншсны дараа багш өөрөөсөө маш их хэрчжээ. Шинэ жил болоход хүүхэд бүр гайхалтай баглаж болсон бэлгэнүүдийг багштай авчирч өгөхөд хүү нэгэн энгийн ягаан цаасан болсон бэлгийг ангийн багштай өгчээ. Боодлыг нь задлахад дотроос нь хэдэн чулуун унсан бугуйвч талаас доогуур үлдсэн өнөртөө ус байхыг хараад зарим хүүхдүүд тухайн хүүхдийг шоолон инээсэн байна. Гэвч багш дуу алдан баярлаж ямар гоё бугуйвч вэ гэж хэлээд өнөртөө усыг нь багш өөртөө хүүгийн өмнө цацсан байна. Хүү хичээлийн дараа үлдэж бүх хүүхэд ангиас гарсны дараа багштай ойртож ирээд та өнөөдөр яг миний ээж шиг үнэртэж байна гэж хэлжээ. Хүү гарсны дараа багш цорхирон уйллаа. Энэ өдрөөс эхлэн энэ ангийн багш зөвхөн хичээлээ заагаа зогсохгүй хүүхдүүдэд сайхан сэтгэл, суур хүмүүжил, ёс зүй, хүнлэг сэтгэлийн хичээлийг заадаг болсон байна. Хэсэг хугацааны дараа багшийн дургүй сурагч амьдралын идэвхтэй нэгэн болж байгаа нь илт харагдах болжээ. Хичээлийн жилийн төгсгөлд хүү шилдэг сурагчдын нэг болсон. Дараа нь жил нь багш нь өөр анги дааж авсан бөгөөд нэг өдөр хаалганы завсраар хүүгийн бичсэн "Та бол миний амьдрал таарсан хамгийн сайн багш" гэсэн зурвасыг олж уншжээ. 5 жилийн дараа хүүгээс дахин нэг захидал хүлээж авахд хүү коллежид төгсөөд ангидаа 3 дугаар байрт дүнгээрж агсан ба түүний амьдралын хамгийн сайн багш хэвээрээ гэсэн байлаа. 4 жилийн дараа хүү бүх хүнд хэцүү давааг даван туулж их сургуулаа төгсөх гэж байгаагаа багштай бичсэн байна. Хамгийн шилдэг оюутан болсон гэдгээ дурдаад түүний амьдрал таарсан бүх багш нараас хамгийн шилдэг нь та хэвээрээ шүү гэжээ. Дахин 4 жилийн дараа хүү их сургуулаа төгсөөд дараагийн шатны сургалтанд сурч мэдлэгээ дээшлүүлэхээр шийдсэн бөгөөд одоо түүний нэрний өмнө доктор гэдэг цол бичигдэх болсон байна. Энэ загталд ч бас хамгийн сайн багш нь та шүү гэжээ. Цаг хугацаа өнгөрсөөр хүү багштай өөр нэгэн загтлыг илгээжээ. Мөн түүний хурмын дээр өнгөрөөжээ. Цаг хугацаа өнгөрсөөр хүү багштай өөр нэгэн загтлыг илгээхдээ гэрлэх гэж байгаагаа мөн аав нь нас бараад 2 жил болсон тухай дурджээ. Мөн түүний хурмын дээр ээж хүний суух ёстой байранд багшигаа суувал болох уу гэж гуйсан байна. Багш нь мэдээж зөвшөөрсөн. Хурмын өдөр багш нь хүүгийн олон жилийн бэлгэлсэн бугуйчаар гойж ээжийнх нь түрхдэг байсан ижил үнэртэй усыг цацж очжээ. Уулзалт тэрвэрлэх мөчөд хүүд танил үнэр үнэртэн гэдгийг багш анхаарсан. Хүү багштай ингэж хэлжээ. Таны надад итгэсэн итгэлд баярлалаа. Та намайг бусдад хэрэгтэй гэсэн мэдрэмжийг төрүүлж өөртөө итгэлтэй хүн болгож сайн мууг ялгаж сургасан. Багшийн нүдэнд нулимс гялханч үгүй чи харин надад бүгдийг сургасан. Би чамтай танилцахаас өмнө
яаж багшлах ёстойгоо ч мэддэггүй. Яг одоо бол хүүхэд бүрийн төлөө сэтгэлээ гаргаж хүүхэд бүртэй ойрхон ажилладаг жинхэнэ багш болсон гэсэн энэхүү загтлыг та бүхэндээ хүргэхийг хүссэн юм аа. Монгол хүүхэд бүрийн төлөө Монголын ирээдүйн үндэсний болон дэлхийд өрсөлдөх чадвартай Монгол иргэний төлөө ажиллах Монголын сургууль хүмүүжүүлэгч багш та нартай ажлын өндөр амжилт, зөвлөгөөний үйл ажиллагаанд амжилт хүсье. Баярлалаа.